нь бол таньжаа үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэлийн орцоор нь тийм юм найрлагатай учраас органик хүнсний тухай хуулийн дээр нь бол тухайн бүтээгдэхүүний орцын 90-с дээш хувь нь бол органик түүхий дээр орцсон бүрдсэн байж бол органик хүнс болдог. Тэгэхээр одоо бид нар бол сэлэнг органик хамтын баталгаажуулалтын байгууллагыг байгуулад тэрэн дээр хяналт аваад бол анхны шилжилтийн үеийн бол органик бүтээгдэхүүнээ сая Мишель Экспо дээр бол худалдаанд борлуулалтанд бол гаргасан байгаа. Энэ маань бол одоо бид одоо тэрэн дээр юу те одоо бүр анханаас нь тавьсан хяналт шалгалтынхаа бүх нэг зүйлийг тэгээд шинжилгээний бичиг энэ төр тэгээ гаргаад одоо бүтээгдэхүүнээ гацаа борлуулж байна. Сэлэг органик хамтын байгуулалт гэж ярьлаа шүү дээ тийм. Сэлэг хамтын байгуулалт. Тэгэхээр хоёлаа энийг ярихаас өмнө ерөнхийдөө ногоочд маань хамтраад хошоо байгуулад байдаг тийм. Тэгэхээр хошоол маань одоо хэрхэн үйл ажиллагаагаа явуулдаг вэ? Энэ талаар одоо хошооны үйл ажиллагааны талаар та мэдээлэл өгөөч. За тэгээ манай сэлэг таарахын дундын оршин маань бол 11 гишүүнтэй 2016 онд бол Сэлэнг аймагтай байгуулагдчихсэн. Одоо бол бид төсөлтөөгөө хамтраад 30 анхан шатны оршоогоо бол нэгтгэхэд ингээд ажиллаж байна. Манай хоршоо бол өөрөө гишүүн төвтэй байгууллага байдаг байхгүй юу? Хамгийн ер нь зах зээлд бол одоо өөрсдөө хянах чадвар бол их сайтай, харилцан бие биенээ хяндаг тийм байгууллага байгаа. Сэлэнг таван хайрхан хоршооны хувьд бол Сэлэнг аймгийн Ерөө, Санд, Бугант цагаан нур сумдуудаас бол анхан шатны хоршоод манд гишүүнчлэлтэйгээр ажиллаж байгаа. Гишүүнчлэлээр элсгэнд бол ногоочдод бол нээлттэй юу? Тавигдах шаардлага. Нээлттэй. Энэ хоршооны хуулийн дээр бол ногоочт маань хувь иргэн өөрөө анхан шатны хоршоог байгуулдаг. Анхан шатны хоршоо маань дундын хоршоог байгуулдаг. Иргэдээс анхан шатны хоршоо байгуулагдана, хуулийн этгээдээс дундын хоршоо байгуулагдана. Тэгэхээр манай гишүүн хоршоод бол одоо дандаа хуулийн этгээдүүд байгаа. Хоршоонд элснээр ногоочдод маань ямар давуу талтай байдаг вэ те? Магадгүй одоо худалдаалan борлуулах ч юм уу те? Ерөөдөө хоршооны үйл ажиллагаанд нэгдснээр ногоочдод ямар давуу талтай байдаг талаар таас мэдээлэл өгөөч. За. Энэ сайн асуулт байна. Манайх бол одоо хүмүүс ингээд нэг нэгдэх хэрэгтэй те? Хамтарч хөдөлмөрлөх хэрэгтэй. Ер нь одоо хамтраад хөдөлмөрлөө гэхэд цаг хугацаагаа бол бид нар аягүй хэмнэн. Одоо ингээд зүгээр иргэд ингээд ногоочд өөрсдөө ингээд нэг нэгээрээ явах юм уу одоо бүтээгдэхүүнээ борлуулахад бол тэр нь маш өндөр зардал гарч идэг. Харин нэгдээд хоршоо байгуулаад тэр тутмаа бүр анхан шатны хоршоод нэгдээд дундын хоршоо байгуулаад явхад анхан шатны хоршоодууд маань ерөөсөө үйлдвэрлэлийнхаа одоо хүнснийхээ бүтээгдэхүүнийг л гаргаж идэг. Борлуулалт нь бол маа дундын хоршоо хариуцаа явж байгаа болохоор одоо зах зээлд одоо нийлүүлэлт нь бол хурдан тий үйлдвэрлэгч нь тэндээ борлуулагч нь эндээ ингээд явж байхаар бол одоо дамжлага болоо юу яагаад хэрэглэгчдэд одоо шууд үйлдвэрлэгчдээсээ хэрэглэгч дүүрэх одоо боломжтой. Танаа хоршооны хувьд болохоор яг борлуулалт тал дээр анхаарал ажилладаг гэж ойлгож байна. Ер нь дундын хоршоо бол бүтээгдэхүүний нийлүүлж байна. Тийм байна. Борлуулалтын хувьд ерөнхийдөө жилээс жилд мэдээж хүмүүс одоо органик те эрүүл хүнс одоо хэрэглэхийг одоо эрхэмлдэг болсон цаг үед те борлуулалт ерөнхийдөө нэмэгдсэн хандлагатай байдаг болов те ерөнхийдөө судалгаагаар яаж харагддаг бол танай байгууллага ч нас үйл ажиллагаагаа явуулаад нэг жилийн өргөжсөн байгаа шүү дээ. Борлуулалтын хувьд бол нэмэгдэж байна. Ялангуяа манай иргэд бол одоо өөрсдийнхөө эрүүл мэндэд аягүй анхаардаг болсон байна те. Ер нь ингээд за бид нар аль болох эрүүл өөртөө хэрэгтэй эрүүл хүнсээ л авч хэрэглэе гэдэг. Тэгэхээр манайх одоо яг органикоор үйлдвэрлэлээ явуулаад органикоор тариалтыг явуулаад бүтээгдэхүүн гаргаж ирээ зархад бол одоо борлуулалтын орлого бол сайн байгаа. Эргээд одоо 5 сум бас нэгддэг гэж ярьсан тийм ээ сая. Одоо дундын хошоо бол нэгдэж байгаа гэсэнтэй. Тэгэхээр ер нь ажлын байрны нэмэгдэх бас давуу талууд харагдаж байгаа. Одоо хошоолд нэгдэх тусмаа тий цаана одоос маш олон нэг одоо өрхийн ард олоод бас гэр бүлээс гадна тий олон ажилчтай байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь сумдад одоо хошоо байгуулснаар ажлын байрны нэмэгдэх давуу талууд харагдаж байна уу? Байгаа. Одоо жишээ нь гэхэд чи одоо манай энэ органик хөдөөж хам түншлэл төслөөс зөвхөн ногоочтойхоо ногоог нь органикаар гаргахтаа бол гол биш. Бас дээрээс нь одоо нэг ногооч чинь намар ингээл хавар ажиллаад өвөл нэг гэртээ ивждэг байхгүй. Тэгтэл тэр одоо сул байгаа цагийг яаж ингэж одоо өөрхийн орлого дээр нь тэр хүмүүст орлого олох вэ гэж улирлын бас бизнес гэж бол тоног төхөөрөмжүүдийг тараасан. Манайх бас одоо Сүхбаатар сумын мөнх цавдан хошоо, цагаан нар сумын хурц сөрөг хошоо одоо
санд сумын эсрэг оршин төр бол одоо улирлын бас бизнесээ одоо өөрсдийнхөө одоо хийх гэж байгаа ажлаа цэхүүдэд бол ажиллуулад явж байна. Тасаа ярьлаа шүү дээ. Бас нөгөө тоног төхөөрөмжөөр бас хангадаг гэж. Тэгээ ерөнхийдөө хошоонд нэгдсэн иргэдэд маань та бүхэн бас яг хошооныхоо зүгээс тоног төхөөрөмжөөр одоо туслах, бас дэмжих ямар үйл ажиллагаа зохион байгуулдаг вэ? Ихчин саялдаа төслийн зүгээс бол одоо яг өөрсдөө тэр тухайн хоршооны гишүүдийн одоо хүмүүсийн яг сонирхлоор нь бид нэр одоо сул зогсож байгаа үедээ тийм үйлдвэрлэлийг явуулъя гэдгийнх нь судалгааг аваад сая одоо 19 оны 6 сарын 13-нд бол Сэлэнг аймагт авчиж бол тухайн хоршоонуудад бол төслийн зүгээс гартуулсан байгаа. За Сэлэнг органик хамтын баталгаажуулалтын байгууллага сая бас яриад байгаа шүү дээ. Тэгэхээр хоёулаа хоршооны талаар ерөнхий бас ойлголтыг өгчлөө. Эргээд хоёулаа нэвтрүүлгийн цаг хүрвэл хоёулаа буцаад хоршооллынхаа үйл ажиллагааныхаа ярилцлаганд эргээд оръё. За харин таны ярьсан сая органик хамтын баталгаажуулалт гэж яриад шүү дээ. Энэний талаар одоо бас энэ талаар үзэгчдэд дэлгэрэнгүй мэдээллийг бол баталгаажуулалтын байгууллага гэсэн үг лээ тийм. За тэгэхээр одоо органик хүнсний тухай хуулиар одоо хамтын баталгаажуулалтын байгууллагыг байгуулж ажиллаж болно гэж байгаа. Тэгээд манай Сэлэнг аймгийн хувьд бол бид нэр Сэлэнг органик хамтын баталгаажуулалтын байгууллагыг бол байгуулад ажиллаж байна. Ерөнхийдөө баталгаажуулалтын байгууллага бол олон улсын тэгээд одоо Монголын хөндлөнгийн дээрэс нь одоо энэ иргэд өөрсдөө ихтгэлцэл дээр тулгуурлаад хамтын баталгаажуулалтын байгууллага байгуулалт ингэж ажиллаж болно гэсэн бол одоо 3 төрлийн тэр дээрэс нь манайх одоо ихтгэлцлээрээ тулгуурласан одоо хамтын баталгаажуулалтын байгууллага бол байгуулад ажиллаж байгаа. Манай хувьд бол Сэлэнг органик хамтын баталгаажуулалтын байгууллага маань 2019 оны 6 сарын 13-нд бол санд алтан булаг шаамрын одоо 20 ногоочин одоо тэг нэгдээд өөрсдийнхөө сонирхлоор нэгдээд бол Сэлэнг органик хамтын баталгаажуулалтын байгууллага байгуулсан. Ер нь хамтын баталгаажуулалтын байгууллагыг байгуулахад бол эхлээд би органикоор ногоо тарихын тулд химийн гаралтай хор бордог хэрэглэхгүй одоо компостон бордоо болон одоо малын бууц яг нэг био бордоо юуг аргаараа хэрэглэнэ гэдэг ингээд тангараг өргөдөг. Одоо энэ бол одоо эхний одоо энэ нөхөний ийм тангарагын бичгээр бол тангараг өргөж ингээд тангарагын бичиг гардаж аван тухайн тэгээд хөндлөнгөөс нь бол бид нэр одоо тухайн иргэн одоо би органикор ногоо тариалъя гэд тангараг өргөсөн тохин хөрс усныхын дээжийг ахуулна. Хамгийн түрүүнд ер нь бүтээгдэхүүнээ маань үйлдвэрлэж гарч иж байгаа ногооны маань хөрс уснасаа л ихтэй шүү дээ. Тэгэхээр би манайх одоо энэ органик хөдөө аж ахуйн түншлэл төсөл маань одоо магтаа хамтарч ажиллаж байгаа байгууллага маань Дархан уул аймгийн урмал газар тариалан эрдэм шинжилгээний хүрээлэнгээс болоод ийм юу ахуулсан байгаа. Хөрс усны дээж ахуулсан юм лабораторийн бичиг одоо шинжилгээ авна. Тэгээд ингээд шинжилгээ нь ингээд тэнцээд нөгөө хүмүүс маань тангараа өргөнгууд одоо хамгийн чухал юм бол одоо нэг тухайн бүтээгдэхүүний нэг гарал үүсэл гэж байх хэвээр тий. Тэрэн дээр энэ нэг тариалангийн талбайн түүхийн дэвтэр явьчихж байгаа. Энэ талбайн түүхийн дэвтэр дээр маань болохоор органик хүнсийг үрнээс ахуудаад хаанхын ямар үр аваад ингээд тарьж байгаа тий. Одоо хөрс усныхаа дээж тэнцсэн байгаа юм чинь дараа нь үрлүүгээ орж ирээд тэр хүн ямар төрлийн үрийг ямар хэмжээндээр ингэж тариалж байгаа юм бэ гэдэг энэ ингээд нэг дөнгөө одоо энэ бүх түүхээ итсэн байгаа юм. Ингээд энэ талбайн түүхийн дэвтрээрээ ингээд ногоо маань ургаад тариалт маань явагдаад тэгээд дараа нь хүн дотоод хяналтаа хийгээд хүндлэнгийн хяналтаа хийгээд тэгээд бид нэр харилцан ихтгэлцлэр тэр баг маань орж ирээд одоо нөгөө төвөн бүтээгдэхүүнийг нөгөө яг органикоор шилжих боллоо гэдгийг бол баталгаажуулаад ийм гэрчилгээ олгож байгаа. Тэгээд Сэлэнг органик хамтын баталгаажуулалтын байгууллагын гэрчилгээг олгоод одоо бүтээгдэхүүн одоо Мишель экскватор хамгийн анхны бүтээгдэхүүн савлага бодлоо шийдэд гарсан байгаа. За гэрчилгээг авдаг байхan. За ер нь таны яриаг сонсоод хахад хамтын ажиллагааны байгууллага нэгдснээр ерөөхдөө бол хамгийн гол нь иргэд маань бас үнэхээр бас цэвэр органик бүтээгдэхүүн хэрэглэх боломжтой болж байгаа юм гэж ойлгож болох уу? Тэгж болно. Хамтын баталгаажуулалтын байгууллагад бид нэр энийг хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны органик хүнсний бүртгэд мэдээллийн санд одоо энэ хүний бүтээгдэхүүнийг нь бол бүртгүүлдэг. Одоо тэгээд одоо яамандаа бүртгүүлээд
Одоо энэ хүн одоо энэ төрлөөр одоо энэ жишээ нь Эрдэнэ чимэг гэдэг хүн байна л да. Тэгээд Эрдэнэ чимэг гэдэг ихч бол яг энэ одоо бүгдөрөнгийн хүнс үдээж байгаа хөнгөн үйлдвэрийн яамны органик хүнсний бүртгэл мэдээллийн сандаа ингээ бүртгүүлсэн байгаа. Тэгээд энийг ингээ бүртгэлийнх нь кодыг бид нар аваад одоо яг бүртгэлээр нь тийш юун дээр нь сав баглаа бодол дээр шошго дээр нь хагаад бол борлуулалтанд гаргаж байна. Тэгэхээр хэрэглэгч маань өөрөө одоо энэ код бол нэг чинь энд авчихсан байгаа. За. Энэ кодоор одоо нөгөө нэг хэрэглэгч шүү дээ. Хэрэглэгч өөрөө одоо энэ кодоор хэрэглэгч маань ороод хөдөө аж ахуйн яамны органик хүнсний бүртгэл мэдээллийн сандаа ороод энэ кодыг хийхэд энэ ногоо маань Сэлэнг аймгийн тэр сумын тэр хүний одоо ногоо байна гэдэг ингээд мэдээлэл авах боломжтой болчихж байгаа. Ийм боловсронгуй гойсон. Энэ үйл ажиллагааг явуулаад та бүхэн хэддэг жилдээ болж байна. Ер нь бидний одоо эмшээл экспертээр хамгийн анхных нь явж байгаа. Бид нар бол манай Сэлэнг аймгийн хамтын бодлого ажилтны байгууллага 6 сарын 13-нд бол байгуулагдсан. Шинэ байгууллага. Энэ жилээс яг ийм их үйл ажиллагаа. Тэгэхээр үзэгчтэй бас дахиад давтаад хэлье тий. Ерөнхийдөө намрын ногоо өдрүүд худалдаа явагдаж байгаа. Тэгээд та бүхэн өөрсдөө хэрглэж байгаа ногоо, хүнсний бүтээгдэхүүнийг органик гэдгийг мэдхийг хүсвэл одоо хамтын баталгаажуулалтын байгууллагаас тий одоо хошоочд одоос ийм шинэ одоо энийг шинэ ийм бүтээгдэхүүнийг тэмдэг тэмдэглэгээ гаргасан байна. Тий. Шар одоо энэ жилээс анх нэвтрүүлж байгаа тийм ээ. Магадгүй үзэгч та бүхний намрын ногоо өдрүүдээс судалдаж авсан бүтээгдэхүүн дээр ийм одоо тэмдэг тэмдэглэгээ байх юм болвол те энэ үнэхээр одоо органик за дээрээс нь яг баталгаатай ийм баталгаажуулсан ийм юу байх нэ лого байх нь тийм ээ. За тэгээд би бас таны ярианд сайн харлаа. Тариаланчид маань ерөөхдөө энэ номыг өөрийнхөө одоо нөгөө тариа ногоо тарьсан түүхээ бичүүд явдаг байхаа тийм. Тэгэхээр тэгээ гарал үүсэл. Тэгэхээр энийг одоо хэр удаан хугацаа нэг жилдээ болвол ингээд яг эхнээс нь өөртөө бөглөөд хөтлөөд явдаг уу? Тэг нь одоо яг ингээд одоо хөрснийхаа дээжиг бол мэрэгжлийн байгууллагаар батлуулж штэ тий. Тэнгууд дахиад нөгөө хүмүүс маань яг талбай органик бүр хийсэн л одоо нөгөө ногоочны маань одоо анханасаа хэднээс эхлээд юуг авч тарьсан хаанахаа ямар улсын ямар сортын ямар ногоог аваад тарьж байгаа өөр аваад ингээд тарьж байгаа гэдэг нь энэ дээр ерөөсө бүгд бичээстэй байж байгаа. За ерөөхдөө тас яриандаа сая ярьлаа л да нөгөө ер нь ингээл органик бүтээгдэхүүн одоо хийж байгаа ногоочт маань тий бүх юм нэрүүлэх хэвээр хөрсөн нэрүүл за магадгүй өөрөө хүн өөрөө ч гэсэн нэрүүл байх хэвээр гэж шүү дээ тий. Тэгэхээр энэ талаараа бас та үзэгчдэд дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. Одоо ерөнхийдөө бол иргэд маань бас яг органик бүтээгдэхүүн хэрэглэхдээ итгэл төгс байхаар болжээ. Ягаад тэгэхээр ерөнхийдөө үйл ажиллагаа эхлэхээс өмнө бүх юм шаардлагатай цензуртэй явдаг болсон байх шүү дээ. Ер нь органик хүнс бол хүний биед маш хэрэгтэй тий. Одоо би ч гэсэндээ одоо яг химийн бордоо, химийн пестицид хор хэрэглээгүй бүтээгдэхүүнийг л одоо өөртөө бол өөрийнхөө хайртай хүмүүс эргэн тойрныхондоо бол хэрэглүүлэхийг хүсэж штэ. Тийм болохоор бид нэр одоо яг анханаас нь органикаар энэ бүтээгдэхүүнийг гаргая гэдээ одоо төсөл хэрэгжүүлээд энийг ингээ хийж байгаа. За ерөнхийдөө танаа хошоо ялангуяа энэ хамтын байгууллага маань хөдөө аж ахуйн яамтай хэрхэн хамтарч ажилладаг вэ тий яамнаас гаргасан ер нь ажилдаа хэрхэн уялдаатай бас ажил хэрэг олж гин тий тэр талаараас ойлоо ярилцъя. За органик яамтай бол хөдөө аж ахуйн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамтай бол бид нар маш нэгт уялдаа холбоотойгоо. Яагаад гэвэл би сая хэлсэн тий бид нар органик хүнсний бүртгэл мэдээллийн санд эхлээд энэ хүмүүсийг бол бүртгүүлдэг. Тэгээд бүртгүүлснийхаа дараа Сэлэнг органик хамтын баталгаажуулалтын байгууллага маань одоо энэ тухайн үнд бол гэрчилгээг нь олгоод тэгээд бүтээгдэхүүнийг нь бол Сэлэнг 5 аргын дундын хошоо маань борлуулж байгаа. За би бас телевиз үзэгчдийнхээ өмнөөс бас нэг асуумаар санагдлаа л да. Яг бид нар одоо бас тэгээ хүнсээ ингээд цуглуулаад явж байхад л одоо өгөрцөө байх юм бол дэвшлих болоод авчдаг тий одоо өөрөө жимс ялангуяа шивгаа болохоор ховдих гэдээ авчдаг. Тэгэхээр ер нь иргэд бас тэрийг яаж таньж авах боломжтой. Ялангуяа одоо энэ хүү таны саяны хэлсэн энэ үйл ажиллагаа улам дэлгэрэнгүй тий одоо олон нийтэд хүрүүл өгнө иргэд маань бас сэтгэл төгс хүнснийхээ бүтээгдэхүүн авч болох нэ. Гэвч гадуураас нэг сөрөг харагдаад байдаг зүйлүүд нь тэр харагдаад байдаг шүү дээ тий. Тэгэхээр энэ тал дээр та ямар байр суурьтай байдаг вэ? Ерөнхийдөө бол хүн болгоо яг тэгдэг л дээ. Одоо нэг айраг аюул булганых тий. Тийм тэрнтэй адилхан одоо яг органикоор хад над одоо яамд бүртгүүлээд
хамтын баталгаажлалтын байгууллагаар баталгаажуулаад тэгээд гарч ирж байгаа бүтээгдэхүүн бол ер нь одоо энгийнээр хэлэхэд эргэх эзэнтэй тий эргээд хариуцах эзэнтэй болж байна. Одоо наад шоширч наагаад ингээд бүтээгдэхүүн манайх ингээд савж авлаа гарч авал эргээд энэ өдөр сэлэнг органик юм байна гэд ямар нэгэн асуудал болох юм бол маа тэр хүрээд манайх хариуцлага өөрнө. Манайх бол баталгааг нь гаргаж өгч байна л гэсэн. Ер нь баталгаатай бүтээгдэхүүн гарч байна. Энэ хаяг шошгоны хувьд болохоор Сэлэнг аймгийн хувьд хэрэгжүүлж байгаа юу? Ерөнхийдөө улс орон даяар хэрэгжүүлж байгаа юу? Улс орон даяар хэрэгжиж ер хэрэглэгч ер нь хамтын баталгаажлалтын байгууллагын маамд хамгийн чухал хүн бол хэрэглэгч өөрөө. Хэрэглэгч өөрөө яг хүнсийг бол яг баталгаатай байгааг нь бол хянах тал дээр бол хэрэглэгч байгаа. За намрын ногоо өдрүүд маань ингээд намрын сайхан налгар өдрүүдтэй ингээд болоод өндөрлөлтгөө. Тэгэхээр одоо ногоочт маань органик бүтээгдэхүүн үйлдвэрлэгчд маань нөгөө хүнснийхаа үлдэгдэл бүтээгдэхүүн ялангуяа хадгалах тал дээр бас анхаарах хэрэгтэй байгаа. Энэ тал дээр хошуултын зүгээс юу хийж ажилладаг вэ? За манайх Сэлэнг органик хамтын баталгаажлалтын байгууллага маань 8 сарын 21-ээс эхлээ барилгачдын талбай дээр бол бүтээгдэхүүнээ Сэлэнг органик гэсэн асартаагаар бол гаргасан. Тэрэн дээр бол явж байна. Өнөөдрийн байдлаар бол Мишель экспортер бид нар 7 хоног одоо Сэлэнг органикийн гишүүдийн бүтээгдэхүүнийг борлууллаа. Маргаашаас эхлээд лавай худалдааны төв дээр бас лангуун дээр ажиллана. Барилгачдын талбай дээр бол 10 сарын 15 хүртэл бол бүтээгдэхүүнээ борлуулад явж байгаа. За ерөнхийдөө борлуулалт энэ үйл ажиллагаа дуусны дараа та ерөнхийдөө хошооны зүгээс одоо хадгалалт тал дээр хэрхэн ажилладаг талаар мэдээлэл өгч. Тий. За яг Сэлэнг аймгийн хувьд бол хошоологчдод бол энгийн зайранд хадгалдаг. Зайранд бол хадгалаад за тээвэрлэлтэй бол нааш нь хийж байна. Манай Сэлэнг органик хамтын баталгаажлалтын байгууллагын хувьд бол бид нэр бас энгийн л зорьтой одоо дархан Улаанбаатар хотод бол түрээсийн зайранд авчирч одоо бүтээгдэхүүнээ хадгалах гэж байна. Дэлхийн дэвт бас ингээд органик хүнсний бүтээгдэхүүн хэрэглэхийг зорьсон энэ үед цаг үед те ер нь олон улсын туршлагаас та хэд бас хэрхэн туршлага судалж те одоо энэ хошооныхоо үйл ажиллагаа шингээж ажилладаг вэ? За бид одоо органик хөдөө аж ахуйн түнш төслийн хамт олонд бол одоо засгийн менежертэй энийг тайлбарлуулаад бас баярлалаа илэрхийлье. Манай төсөлд хамрагдж байгаа хошоологчдыг бол одоо яг олон улсын ингэ хэлж байна тий. Тэгэхэд бол энэ төслийн тал дээр боловч маш ажиллаад төлөөлөл болоод бид нар бол Солонгос руу явж бол яг органик тарилтын туршлагыг бол судалж ирсэн. Энэний үндсэн дээр одоо яг өнөөдөр манад бол маркетингийн зөвлөх айлын шин гэдэг бол зочин бас зөвлөх бол ирж одоо бид нарт бас сургалт явуулах боломж нэгтсэн ирсэн байгаа. Солонгос улсаас урьдчилан судлахад ерөнхийдөө Монгол улсад нэвтрүүлэх одоо яг хөрсөн дээр буулгах боломжтой маш олон давуу талууд харагдаж байна уу тий? Байна. Одоо маш одоо зэгцтэй энэ мандаа маш үнэнч тий одоо юмыг айгүй нямба одоо хийдэг. Яг ерөөсөл органикаар үйлдвэрлээд бүтээгдэхүүнээ органикаар цааш ингээ гаргана л гэсэн бол тэрэндээ маш тууштай, маш хичээнгүй тийм хүмүүс одоо солонгосчууд бол тийм хүмүүс байна. Манай бас солонгос болон Монголд одоо харьцуулах юм бол байна тий. Манай Монголоос бас нэг онцлогтой хөрс ус бол хөрсний хувьд бол одоо манайхан бол маш мундаг илүү бидний их азтай эрүүл хөрстэй тийм хүн. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч манай студид хүрэлцэн ирсэн танд маш баярлалаа. Тэгээ хоёулаа нэвтрүүлгийн төгсгөлд за ерөнхийдөө намрын ногоо өдрүүд оролцож байгаа үйл ажиллагааны талаар за иргэдийг бас идэвхтэй оролцоорой гэж уриалаад хоёулаа нэвтрүүлгээ өндөрлөө. За баярлалаа. Тэгэхээр бид Сэлэнг аймагт анхны удаа Монгол улстай хоёр дахь нь болох Сэлэнг органик хамтын баталгаажлалтын байгууллагыг бол байгуулад ажиллаж байна. Бид алсыг харъя органикийг сонгоё гэдэг уриатаагаар бол энэ органик хүнсийг бол үйлдвэрлэж байна. За бидний урилга хүлээн авсан танд маш их баярлалаа. Тэгэхээр үзэгчтэй намрын ногоо өдрүүд үзэсгэлэн худалдаа маань одоо Мишель экспо болон за ялалтын талбай, за барилгачдын талбай өөр одоо лавай худалдаа мөн скай хэлбэрийн гадаа тий худалдаад гэж байгаа. Тэгэхээр үзэгчид маань эдгээр газруудаасаас тий одоо байгалийн цэвэр бүтээгдэхүүн за дээрэс нь органик бүтээгдэхүүнүүдийг худалдаж авах боломжтой юм байна шүү. Тэгэхээр Эколизээс бэлтгэн хүргэдэг Эрүүл Монгол хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Манай Эрүүл Монгол хөтөлбөрийн түрээд өндөрлөж байна. Баяртай.
нийгэм эдийн засаг, байгаль экологи, эрүүл мэнд, соёл урлаг, хүүхэд, гэр бүл. Танин мэдхэн цаг үеийн асуудлаар зочинтой ярилцах Эрүүл Монгол хөтөлбөр тантай хамт.